Цагдаа дотоодын цэргийн байгууллагаас баяр амралтын өдрүүдтэй холбогдуулан иргэдийн аюулгүй байдлыг хангах, болзошгүй эрсдэлээс урьдчилан сэргийлэх зорилгоор улсын хэмжээнд 1345 чиглэлд 2385 албан хаагч өндөржүүлсэн бэлэн байдалтай албан үүргээ хэвийн гүйцэтгэж байгааг танилцуулъя. Цагдаагийн ерөнхий газрын дарга дотоодын цэргийн командлагчийн тушаалаар цагдаагийн байгууллага өндөржүүлсэн бэлэн байдалд шилжин ажиллаж байна. Үүнтэй холбогдуулан автор гүйлийн 170 чиглэлд 350 албан хаагч 24 цагийн хугацаатайгаар үүрэг гүйцэтгэж ажиллаж байна. Мөн гудамжит буй олон нийтийн газар гэмтэл ёсоос урьдчилан сэргийлэх чиглэлээр явган эргүүлийн 350 чиглэлд 750 албан хаагч 6-аас 8 цагийн хугацаатайгаар хоёр ээлжээр үүрэг гүйцэтгэж ажиллаж байна. Цагдаагийн байгууллагаас шинэ жилийн баяртай холбогдуулан өндөржүүлсэн бэлэн байдлын нэгдүгээр зэрэг шилжсэн. Замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах чиглэлээр Монгол улсын хэмжээнд 600 орчим цэгт 1000 гаруй албан хаагч нар үүрэг гүйцэтгэн ажиллаж байна. Та бүхэн замын хөдөлгөөндөө оролцохдоо анхаарал болгоомжтой замын хөдөлгөөний дүрмээ баримтлан хөдөлгөөндөө соёлтой оролцохыг цагдаагийн байгууллагаас та бүхэндээ уриалж хэлье. Айчлан ирж буй 2026 онд замын хөдөлгөөний дүрмээ баримтлан хөдөлгөөндөө соёлтой бие биендээ зам тавьж өгч хүлээцтэй байхыг жолооч та бүхэндээ зөвлөе. Аз жаргал, эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. А ер нь бол цагдаагийн албанаас яг ингээд тавьсан тийм объектуудаар цагдаа нар харагдаж байсан. Тогтмол явж байгаа, тогтмол цагт явбал ажлаа бол яг хийгээл явж байгаа. А ер нь тэгээд одоо нийт монголчууддаа хэлэхэд баяр ёслолын үеэр тий одоо ингээд баяр ёслолоо гоё тэмдэглээд тэгэхээр нийт Монголын ард түмэн сайхан шинэ оноо сайхан угтаад аз жаргалтай эрүүл энх байгаарай гэж хүсье. Иргэд та бүхэн цагдаагийн байгууллагаас өгч буй сэрэмжлүүлэг, заавар зөвлөгөөг дагаж мөрдөн баяр амралтын өдрүүдээ аливаа эрсдэлгүй зөв зохистой өнгөрүүлэхийг цагдаагийн байгууллагаас зөвлөж байна. Хүүхдүүд, та бүхэн минь шинэ оноо гэр бүлээрээ баярын ширээнийхээ ард аз жаргалтай инээд хөөртэй гэр бүлээрээ эрүүл энх сайн сайхан шинэ жилээ угтан аваарай. Хүүхдүүд, та бүхэнд шинэ оны мэнд хүргэе.